Үндэсний шилдэг зүүн брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Монос Фарм компанийг танилцуулж байна. Монос гэдэг нь Монгол оюун сэтгэлгээ гэсэн үгийн төвчл бөгөөд оюун сэтгэлгээний гайхамшигтай уламжлалтай монголчуудын өрмөс чадварыг дэлхийд тхнэ танилцуулах оргилын хүслээр нэрлсэн Монс Фарм компани 1990 онд байгуулагджээ. Монс Фарм 70 гаруй нэр төрлийн эмбэлтмэл үйлдвэрлэж, 18 төрлийн эмбэлтмэл шинээр бүтээн, импортын 21 эмбэлтмэлийг Монгол улсын үндэсний стандарт технологиг шинээр боловсруулан үйлдвэрлэдэг олон улсын эмийн зах зээл дээр хүлэн зөвшөөрөгдсөн Монголын хамгийн анхны эмийн үйлдвэрлэгч компани болтлон өргөжиж хөгжиж ирсэн байна. Тус компани үндэсний зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтад багтсан бэлтгэмлүүдээс 30 орчим нэр төрлийг үйлдвэрлэж, ард иргэдийн эмчилгээний өндөр өтөвтэй аюулгүй, чанарын баталгаатай эмээр тасралтгүй, жигд хүртээмжтэй хангах, төрөөс эмийн талаар баримтлах бодлогын дагуу эмийн зохистой хэрэглээг төлөвшүүлэхээр хүчин зүтгэж байна. Монос Фарм компани үйлдвэрлэдэг дахлаас эргэх салимон, шүдний тулгуурыд, буйл, амны салстын өрөвсөл намдаах, эмчлэх, дентамон бэлтгэмэл нь Монгол улсын төрийн шагналын хүртсэн бүтээл болохыг манай хэрэглэгчд хэдийнэ мэдгүүлээ. Монос Фарм компани 100 гаруй ажилчдын 60% нь мэрэгжлийн зэрэг цолтой боловсон хүчин бөгөөд 1996 онд эм судлалын эрдэм шинжилгээний төвийг байгуулсан өнөөдөр эм судлалын хүрээлэн болон өргөжжээ. Энэхүү хүрээлэнгийн жилийн төсөв нь 600-аас 700 сая төгрөг ба 2000 шахам туршилтын амтантай Vivari 40 гаруйгаа эмийн ургамал тамирчлуулах станц, эмийн хим, эм зүй, эм судлал биологийн идэвхт бодисын сектортай. Орсын холбооны улс Чех, Солонгос бүгд найрамдах Хятад улс, Япон, Монголд эрдмийн зэрэг хамгаалсан 20 гаруй эрдэмтэн, 2 актемч, 2 төрийн шагналт эрдэмтэн ажиллаж, Орос, Япон, Хятад, Герман зэрэг олон орны хүрээлэн эгдээд сургуультай хамтран судалгаа хийж байна. Чанарын хяналтын албан, түүхийд бэлтгэлээс эхлээд бүтээгдэхүүн, эдсийн хэрэглэгчин гар дээр очих хүртэлх шат амжилт бүрт хяналт тавьж, баталгаажуулан үйлдвэрлэж байгаа бэлтгэмлийн чанарын баталгааг хангаж ажилладаг. Тус үйлдвэрийн чанарын хяналтын лаборатори нь 2005 онд ховын хэмжлэлийн бус эмийн үйлдвэрийн лабораториудаас анх удаа ISO 17025 олон улсын стандартын шаардлага хангасан эдгэмжлэгдсэн лаборатори болсон. Энэ лабораторид үндэсний болон олон улсын фармакопе, техникийн баримт бичгийг үндэслэн химийн болон микробиологийн шинжилгээ хийдэг. Монос компани эм үйлдвэрлэлд тавигдах ерөнхий шаардлага стандарт MNS 5524, олон улсын чанарын удирдлагын тогтолцооны стандарт ISO 9001 2008 болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эм үйлдвэрлэлийн зохистой дадлын стандартыг нэвтрүүлэх үйл ажиллагааг амжилттай үргэлжлүүлж, жилд 15 сая ширхэг капсултай эм, 86 сая ширхэг шахмал эм, 1 сая флакон галны бэлтгэмэл, 3.5 сая савлсан үрэл, 200 мянган кубик тос үйлдвэрлэж байна. Төрийн шагналд хүртсэн салимон болон нефромон эмийг Оросын холбооны улсад бүрдүүлэн хамтарсан үйлдвэр байгуулах төслийн ажил амжилттай хэрэгжүүлэн 2014 оноос нефромон бэлтгэмэл нь Оросын холбооны улсын фармамед компанитай хамтран нефромон флюс эм туршилтаар үйлдвэрлэж, энэ 3 дугаар сард Оросын холбооны улс Белрус, Казахстанд гаргахаар бэлтгэж байна. Эмийн түүхий эдийн чанарыг хямдаг Европын зөвлөлөөс хүлээн зөвшөөрөгдсөн түүхий дээр эм бэлтгэмлийн үйлдвэрлэдэг Монос Фарм компани бүтээгдэхүүн нь гадаад орны адил төстэй бүтээгдэхүүнээс үнийн хувьд хямд, чанарын хувьд адил төдийгүй. Эх орны хөрсөн дургасан эмийн ургамлаар өөрсдийн эрдэм шинжилгээний хүрээлэнд шинжилж судалсны үндсэндээ эм бэлтгэмлийн бүтээгдэхт бол Монгол нутгийн цаг уур, Монгол хүний биеэр ихтэн биологийн онцлог тохирсон байдаг. Тун, хэмжээ, орц, найрлага нь яг адил атлан, өрн харьцангуй өндөр байдаг нь түүнд гайлын болон тээвэртийн зардал шингэсэн байдгийг хүмүүс тэр болгон мэддэггүй тул өндөр үнэтэй байх нь сайн чанартай гэсэн ташаа ойлголт түгээмэл байгаа нь харамсалтай юм. Тэгвэл 1990 оноос хойш эм бэлтгэмэл үйлдвэрлэж эхэлсэн Монс Фарм компани өнөөдөр олон улсын эмийн зах зээл дээр хүлээн зөвшөөрөгдсөн Монголын хамгийн анхны эм үйлдвэрлэгч компани болсныг олон улсын зах зээлд гаргадаг бүтээгдэхүүнээр нь таньж болохоор болжээ. Үндэсний шилдэг зүүн брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Монос Фарм компани Тонзилмон брэндийн хэрхэн бүтээлийг танилцуулъя. Монос Фарм компани бүтээгдэхүүний найрлагад ордог түүхийд эх орны хөрсөн дургасан эртнээс нааш монголчууд хэрэглэж ирсэн элдв үлчин ангаах хувцастай эмийн ургамлаар бүтээдэг. Тэрхүү эмийн ургамлыг түүж бэлтгэх ажлыг тус компани гэрээт ажилчид гүйцэтгэж нийлүүлэхээс гадна Монос Фарм компани эм судлалын хүрээлэн гинд иргэдэх эмийн ургамлын ботаник цэцэрлэгтэн тарьж ургуулдаг. Энэхүү Монсын ногоон төгөл ботаникийн цэцэрлэгтэн 110 төрлийн эмийн ургамал тамилжуулж тэндээсээ бүтээгдэхүүнээ үйлдвэрлэлд бэлтгэдэг. Мөн байгалийн зэрлэг ургамлыг түүж бэлтгэх тохиолдолд эхлээд түүхийд бэлтгэгчдийн сургалтанд хамруулж эмийн ургамлыг хэрхэн яаж түүх хатаах арга барилыг зааж өгнө. Ингээд стандартын дагуу хатааж бэлтгэсэн ургамлыг үйлдвэрлэлийн хүлээн аваад эмийн ургамлыг хүлээн авах шалгах стандартын дагуу тухайн ургамлыг таних хортон шавжаар бохирдсан байдал, чиглэл, биологийн идэвхт бодисын найрлага, ургамал дагуулагдах бусад бодисын хэмжээг мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын хүнсний аюулгүй байдлын лавлгаа лаборатори шинжилгээ хийлгэж баталгаажуулсны дараа үйлдвэрлэлд оруулна. Тонзилмон бүтээгдэхүүнийг үйлдвэрлэлийн орчин, эм найруулагч,
хоног төхөөрөмж, жижиг хэрэгсэл, бүхий л төхөөрөмжийн чанарын шаардлагын дагуу цэвэрлэгээний чанарыг шалгуулсны дараа үйлдвэр эхлэх зөвшөөрөл өгдөг. Ингээд үйлдвэрлэлийн цэвэр орчин бүрдсэн нөхцөлд тонзилмон бүтээгдэхүүний тусгай жорын дагуу найруулж, хандлагч вакуум төхөөрөмж идэгэж 9 хоногийн турш хандална. Иймхүү хандалсан бүтээгдэхүүнийг чанарын хяналтын лабораторид дээж өгч, тухайн бүтээгдэхүүний эмчилгээний идэвхт үйлчлэгч бодисын агууламж, ерөнхий шинж чанар, нян судлалын үзүүлэлт, бэлтгэлийн орчин зэрэг үзүүлэлтүүдийг шинжилүүлэн, шаардлага хангасан тохиолдолд үйлдвэрлэлийн савлгааны дамжлагаа шилжүүлэхийг зөвшөөрдөг байна. Тэр бусад эм бэлтгэлийг үйлдвэрлэх явцад технологийн журмын дагуу явагдаж байгаа эсгэд чанарын хяналт байнга тавьдаг. Иймхүү тонзилмон бэлтгэлийг үйлдвэрлэн гарсны дараа эцсийн бүтээгдэхүүний чанарыг шалгах баримт бичгийн дагуу шаардлага хангаж байгаа бүтээгдэхүүнээ удаа нь гаргадаг. Тонзилмон хэмээх энэ бэлтгэл нь ханаа томоо өгсдөг өвлийн өдрөд тоолон өвдөлтийг эмчлэх үйлчилгээтэй үндэсний брэнд болсон бүтээгдэхүүн юм. Монос фарм компани 25 жилийн эрдэм шинжилгээ судалгааны үндсэн дээр санаачилж бүтээсэн олон шилдэг бүтээгдэхүүний зөвхөн нэгэн хэсгийг бид танилцууллаа. Үндэсний шилдэг зум брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Monos Farm компани Tonzilmon брэндийг танилцууллаа.